Эрийг нас уулыг цасаа гэж залуудаа шуугилж басан агуу мөрдөгч Нагумо. Нуруу өвдгөн өвдсөн хижээл насны ах болчихно гэж хэн санах вэ? Эднийд ажилд орохоор 10 жилийн нэг охин иржээ. Нагумоныг харснаа чамшиг би ч ажилд авахгүй гэж авдیں۔ Гуяхаараа би ч үдийн гэтэл ойлгомжтой юм шүү. Чи ч нүрээ удцсан. Богино өвхтэй юм биш тэгнэ. Зэмэртэй чи ягаад Нагумо ганцаар ажилтгийг таажаад бол ажил аваарэ гэснэ. Ажилчаа авах мөнгөгүй ядуу гэт төс хидлэн хэлчин. Ууг нь үнэ хэлсэн ч угаасаа ажилд авахгүй гин. Нагумо ээлжид ажиллаараа араар тавих жимэгтэй гэлшлэх ажил авчээ. Араас нь дагтал явягаан кофе шоп руу орчлоо. Банцандаа буцах гэтэл өглөөний охин суудаж авснаа хос юм шиг жүжиглээ. Гэт хамт ортол менюг нь хараад мэддгээ. Гэтэл цэнхэр өст мангар урт нэртэй нэгэн захиална. Ашгүй болчлоо гэтэл таачаа өнрөөгөө мэлэл хараа суучдیں۔ Яг баригдахын даван дээр цэнхэр өст ам руу нэмж ихэж авардаг. Тэгсэн удаач өнөө хөөхний нууц амрыг нэрлээ шүү. Одоо зургийг аваалаа. Гэтэл шууд угаадаг камер гаргаад мэлэдэл зургийг авах ганаачваа. Цэнхэр өст гайхаад "Гүй утас муц байхгүй мó" гэсэн чинь "Утас хийж юу юм" гэж ас. "Гүй юм хараагүй мó" гэтэл "Наа чин толь биш юм уу" гэж авна штт. Ямар ч цэнхэр өст тухайн сэлж амжилттай зургийг авч чадлаа. Цэнхэр өстийг Маширо гэдэм бэ. Ингээд нэгэн цагт агуу мөрдөгч явж асан. Одоо бол ингээлийн хижээл насны ах болох Нагумогийн мөрдөгчтэй агентлагт ажилд орох бололтой. Муур олох ажиллаар муур олоод авчиртал чихний өнгө нь өөр идэм да. Маширо муурыг Керберус гэж нэрлээд үлдээхэр болвоо. Тэгтэл нүүрлэн нүлмэд бас энэ чиг эвгүй муур ололтой. Маширо агентлагтаа зориулж шинэ постэр хийжээ. Өнөөх нь хүн арахын эцгүй амир юм байдаг. Яж яхад нь бүх төрлийн ажил хийн гэ бичиж. Нагумоч мөрдөгч хүний бахархал гэж байдаг юм уу чамд гэсэн чинь өчтөрхөл муур хаах ажил авчаад гэтэл хариуд нь муур хаах чинь жинхэнэ мөрдөгчийн ажил заа юу гэж ас. Энэ үеэр Керберус жам зугаад ирдэг. Хижээл насны ах хүн минь хорхооноос айдаг байжээ. Энийг мэдсэн Маширо айлгаж ягаад цонхоор шидүүлж ярихлаа. Энийг нэг хүн арснаа цагдаа дутах гэтэл наа охин чинь цонхоор шидүүлсэн ч үхэхгүй гин. Зэмэртэй чинь хүн постерыг хараад зүгийн рус тулгаар иржээ. Нагумо Машироороо залах гэснэ. Энүүгээр яаж хүнлүү залгадیں гин. Маширод гэрээ хаягийн тентхийн эндх гэсэн чинь эндхийн тентх юм уу гэж сонсчнаа. Яваад иртэл Якузагийн төв байраадаг. Маширо гайхаад "Гүй шавж устгал биш юм уу?" гэтэл "Мөн штэ, надад л остдаг" гин. Маширо буруу ойлгоод айхын сацуу даатглаа шүү хамтрагч минь гэсэн чинь зэрэг ороод явчдээ юм да. Өцний цаанаас Нагумо шавж устгалын гарын авлах хараад за эхлээд үүрлэн нойрт. Маширо Якузагийн боссын өрөөнд ирлээ. За хэр олол байгааг нь шалгаад гарцын бүтэмжил. Маширо өрөөнд нь ороод хаалгыг хаалаа. Гарцын бүтүүлсэн бас шавжны хор цац. Маширо Якузагийн нүрдөө шавжны хор цацдаг. Хор цацны дараа дайрч магадгүй шүү. Болгоомжтой аж бүгдийг насдаг. Маширо Якузагийн бүлгийг тэр дорн ганцаархнаа хүйс тэмтэрч архилаа. Сүүлд үлдсэн улаан ост нь Маширогийн царайнаас яагаад өршөөл гойцөгдвөө. Энэ үед Нагумо аргагүй л миний амтрагч. За ямар төрлийнх нь байна хилээд өгөөч. Гэтэл төрлөө урт хөлтэй юм байна. Өдөр нь мангар том Якузагийн бүлэг үл мэдэх хүнд хөөс тэмтрүүлсэн байна. Гэт мэдээгээр гарч ийн. Нагумо юу болсныг мэдээд гайхахтаа зэрэгцэн. Би гоё юм авчирсан. Али ороод ир. Гэт нөгөө улаан остыг гаргаад ирдیں۔ Ингээд үе өнгөрөөсөн мөрдөгч Нагумогийн агентлагт шинэ гишүүн нэмэгдлээ. Маширо сүнснээс айдын гинэ. Аим шиг нэвтрүүлэг үзэхдээ зургтай хагарталтаас цацгал хэмжээний айдаг. Энэ өдөр Маширогийн ангийнхүү гэртэн сүнс чүгэлцэн гээд тусламж гуйхаар ирдэг. Сүнс хэсгэн сургаар Маширо бүр салга авбаа. Нагумо тайлхруулж айдаг зүйлээсээ зогтчихулна. Би шүүмжлэхгүй. Гэхдээ нэг л тийм замаар орвол мөрдөгч байх хэрэггүй. Гэтэл Керберус муурны хэлээр чи чин зөвгийн устгалын ажлыг Маширогоор хэлгүүлээдтэй гэж ас. Маширо зэрэг орж хуучин бэлтгэлээ саналаа. Бүлээ хар залуул Маширог өдөө хүртэл бэлдсэн багшин. Тэр Маширод сүнстэй тааруул хамарлуун цох. Тэгээд болохгүй бол өвдгин гэж загсан байна. Оройн хүүгийн гэрт сүнстэй нүрэлтгэр боллоо. Шүн болохтой зэрэгцэн хяналтын камерт цээжиндээ хэрэгс үстэй шалтан ах явж өнгөрдیں۔ Машир харснаа нөгөө банк явдаг хэрэгс үстэй ах биш гэж авсаа. Удалгүй камер жирэлцэж өнөө сүнс нь харагдлаа. Маширог гүгээд очтол бэдгүй. Тэгсэн чинь нөгөө хэрэгс үстэй ахта тааранаас. Тэгээд мангар сэжигтэй мантан бузогтол идэж архиваа гэж. Дараа өдөр нь бас л амждгүй. 5 хоносны дараа Маширо сурамгаа нарахгүй хараагаад очтол бас л амжсангүй. 7 дахь өдрөө бүр уур нь хүрсэн. Барих юм бол хөлийн тоглоно гэсэн л сууж ийн. Сүнс гарч ирэхдээ зэрэгцэн Нагумо Маширод цонхоор гэж дохио өгч цонхыг хаалаад хормын дотор иртэл камерт нь Маширо харагддгүй. Хэрэгтэн бол Маширогийн ангийн хүү ээжээ. Нагумо эхний өдрөл гэрлийн тусгалаар мэдсэн байна. Тэгээд хүү ямар зоригтойг мэдхээр өдөө хүртэл ажилласан байжээ. Олж мэдсэн зүйл нь энэ хүү Маширод сайн. Хүүч хэрэгээ өөлөж хуйлч дуулахтай зэрэгцэн. Зүгээр үнэ л эр хүн зоригтой бол гэсэн чинь барьцсан шүү. Гэт амар юм чирсэн Маширо ороод ирдیں۔ Нэгэн цагт агуу мөрдөгч явж асан. Нагумо бандаж шулгаасан хэрэг нь бэрэгдэжээ гэд мэдээгээр гарч ийн. Нагумо цагдаа ялцд хуучаанд Мимасага гэх хүнд байцагдаад чи намайг мэдэн штэ. Би өгөж бандаж шулгаалтын. Гэтэл яг хулгайлж яхын камерт битсэн байд юм да.
Машира улаан өст хоёр жинхэнэ холгаачийг барихаар баахан бандаж өлгөөгүй юу? Яг Нагамотой адилхан царайтай нөхөр гараад ирнэ. Улаан өст араас нь хөөтөл бас л хорхоноос айдаг уулж таарлаа. Машира тусгай арга хэрэглэхээр тусгай арга дрон дайралт гэж ярьлаад дрон гинэ гэж сандрахт нь гиндүүлж дайрна. Баригцсан улгаач Маширагийн юпхийн сөхөд бандаж нарчдیں۔ Тэгээд боломжийг ашиглаж зугтдал Маширагийн царай хүн амир болжээ. Ингээд өнөөхөө танигдахын аргагүй зодоод Нагамог цагаатгаж чадваа. Машира террористийн араас бөмбөг өшгөлтөл алдчихна. Гэсэн чинь ойж ирээ төс. Террорист байцаалтын явцад машины зогсоолт бөмбөг үлдээснээ хэлдэг. Ирээд харцлах 3 минут үлджээ. Нагумо зургийн дараад явуул гэсэн чинь селфи явуулаад нас. Машира бөмбөгийг салгахаар улаан болон цэнхэр утсаа үйл улааны тастна. Гээ тагийн нисэн чинь замгүй болоцсон эдийн. Хүн бахтай газар таяхаар болоод хаягдсан стадион руу өшгөлтөл улаан өст зураг дараад байжээваа гэж. Агуу мөрдөгч асан Нагума мөрдөгчийн агентлагт одоо цагийн агуу мөрдөгч юу асуунараа иржээ. Тэгээд нухстай царайлж сони юм а. Орж ирээд 10 минут болж хахад кофе хийж өгөхгүй байхдаа хийгээд өгтөл. Сони юм а. Сүү илэн ч хийхгүй байхдаа ямар ч тач ирсэн шалтгаан нь юу Нагумагийн таслаг болохын гин. Нэгэн цагт агуу мөрдөгч явж асан Нагума бол юуг мөрдөгч болоход нөлөөлсөн хүүхэд насныхан 8-д домгоно. Даанч Нагума юуг цалинжуулах мөнгөгүй. Энийг мэдсэн юу? Би таныг цалинжуулъя гэж ас. Машира дундуур норж хөөе би туслах нь байна гэсэн чинь сони юм а. Хувцтай гөрөл юм яриад ах юм. Юу тач Машира юу хоёр хин Нагумагийн таслаг болохоо үзгээр болвоо. 3 шалгуур ахын олон ялсан нь ялагчаар тодорно. Эхлээд гүйлгээ ухааны шалгалт. Шүүгч нь юугийн туслах хана. Үржилэн бэлдсэн өнсөн тоглоом ихийн төрөлж тайлсан ялна. Юу мангар хурдан учир нь болоод яг тайлхын даваан дээр Машира тайлчдیں۔ Юу гайхаж яаж вэ? Гэтэл хүчээр авахлаад салгацсан байваа. Наа чин болохацаад штий гэсэн чинь унсан бөхөд шалтак мандахгүй гэд эхний үе дээр Машира яллаа. Дараагийн шалгуур бол оюун ухааны шалгуур. Үржилэн бэлтгэсэн дүрсийг ашиглаж утга бүхий илэрхийллийг олно. Машира устдал харж толгой гашгажийн хооронд юу аль хэдийн хариуг нь олжээ. Хариу нь бол Пито буюу 3 цагийн 14 их тогтмолтой байлаа. Сүүлчийн шалгуур бол биеийн хүчний шалгуур. Өгцөн замыг аль хурдан хугацаанд тулж ирсэн ялна. Уралдаан эхэлж бариан дээрх мөчөд юу төрүүлж гин. Энийг харсан хаана Машира ялгдсан ч түүнийг битгий халаарэ гэхэд наа чин ялгдахгүй гэд мангар ихтгэлтэй хариуллаа. Машира барианд орох юм нь хувцас тайлж идснэ. Хар араас нь зурагт гантелгээд 9 жирийн юмшидэд гэрлийн хурдаар гүйж ялсан байдаг юм. Юу дахиад Нагумогийн дэрчээ. Шалтгаан нь сталкер бариулах. Юуг ари үед нэг хүн хаач явсан дагаад байгаа гинэ. Хэрхний байхаар араас нь дагтал гудамжаар явжсэн нэг хүн харснаа. Сони юм а. Гээ гайхаад эхэлтийн. Юу угаасаа ингэдин гинэ. Удаачгүй баахан өх ирснэ. Юу ч хүн өсгөлөд хайчдیں۔ Тэгтлөөр баахан өх ирснэ дахиад чинь хувцас өмсөлж чинь. Юугийн өдөр тутмын амьдрал нэг имерхүү эдин гин. Энэ зурд Нагумо сэжиг бүхий нэг хүн харлаа. Өнөөх нь юуг хаач явсан дагдаг. Барьж авах гэтэл хальт гიშгэд алдчихдیں۔ Ямар ч тач ханаа ороод царайг нь хартал улаан өст байлаа. Улаан өст яах гэж юуг сталкертдэг үлээ. Учир нь юу Нагумог эхлээд сталкерчсэн. Тиймээс улаан өсtöд сэжигтэй санагдаад зурд сталкерчсэн байжээ. Нагумод нэг баянаас хаалны урилга ирдэг. Маширатай хамт яваад очлол их газартай. Ганцхан дүүжингүүрээр холбогдсон мангар алдартай орд хар шогтваа. Манай хоёроос гадна төрөл бүрийн мэрэгжилтэй нэлээд хэдэн хүн байна. Бас юу ч үрэгдээд иржээ. Удалгүй эмэгтэй хүний орилготой гардаг. Яарвчлаа угаалгын өрөөнд иртэл зүгээр жаанаас айгаад орилсан байжээ. Энэ харшид 15 жилийн өмнө Нагасаки гэх баяных байсан юм байна. Гэтэл 15 жилийн өмнөх яг энэ өдөр Нагасакид өстөний хүн гадартай холбогдсон ганц гүрийн тас татаж охиноос нь бусдын бүгдийг хараажээ. Гэхдээ зэрэгцээ аянг бүчтийн манай хоёр гүрийн шалхахаар ирснэ. Зөв зүгээрсэн гүрнийх нь модын хонх татаад хайчваа. Нагумо өг нөгөө эдтэй Машира нураацсан гэд хэлгчиидэл нэг салгарсан болгоо чинь 15 жилийн өмнөх алхахын хэрэг дахиад болох чинь гэд сэвчин. Нагумо бандсандаа яг тийм болсон. Үлдсийн манай туслах тайлбарлана гэд Машира алууч эхлэе. Машира бандсандаа 15 жилийн өмнөх хэрэгтэй холбоотой өшөө авахар сэдэж гин. Үлдснийг юу тайлбарлана гэд өрөө бохлаа. Тэгтэл хэрэгтэн болчий гэд харимлстэй хүүхэн лөө заадیں۔ 15 жилийн өмнө амьд үлдсэн Нагасаки гэр бүлийн охин нь 14 настай байсан. Одоо амьд бол 29 настай. Энэ эмэгтэй яг 29 настай гэсэн чинь тийм би бол Нагасаки гэр бүл амьд үлдсэн охин гэж ас. 15 жилийн өмнөх хэрэгтэн үнэ эрэгтэй нь харшийн одоогийн эзэнтэй холбоотой байжээ. Тайрмал үст тэрийг олж мэдээд өшөө авахар өдөө хүртэл төлөвлөсөн баш таарна. Ингээд хэрэгтэн баригдаж манай хэд уцлаа. Арай л азтай юу? Машира утсан дээрээ Пикачу барьдаг шинэ аппликейшн татжээ. Энийг Нагумо тэлтэл. Би Франц хэл мэдгүй гэн. Ханаад бас энэ тухайгаа альтал. Пикачу юу? Бодоотой идэхэд гоё те гэж бас. Залуу хүмүүсийн тренд мэдгүй хоёр маань хамт уушин газар арваа. Хана бүр согтцсон. Юу Машира хоёрын юм уу л гарч ийн. Одооны хүүхдүүд тэрийг ч мэдгүй, энийг ч мэдгүй гээл. Нагумо гагч хэдэн настайг нь асуудал. Сайн нэг ухаан 10 бололтой сандарч. Пикачу гоё гэж нас.
Нагумо Маширад насанд хүрсэн хүний амьдралаас үзүүлэхээр байн гордог баарлууга дагуулж ирэхэр болов. Орхоос өмнө заавал дэгжин байх ёстойг сануулдаг. Ортол, орчин нь, уур амьсгал нь тэр чихтэй дээр үеийн киног санагдулан байлаа. Маширо сүү гэд асуудал бармен нөхөн алдаад амжтын заавал дэгжин байх ёстой гэдээсний мочиртай байжээ. Сүүний оронд цай асуудал дахиад нам. Маширо өөрөөсөө ичээд яхаа мэдгүй ажил гаднаас өөр эмэгтэй орж ирнэ. Түүний нэр бол Вероника. Бармен Нагумогоос хаалган дээр нэм зураад байгаа хэрэгтнийг олж өгөхөөр годог. Хаалгын хартал нэрэл сони юм зурчиж Нагумо тамхи асаанга хэрэгтэн бол Вероника гин. Нэмэгтэйг орж ирэхэд бодогны өнөр өнөрцөн бас даашинсных нь хормой хар бодог альжээ. Гэхдээ тэр яагаад ингэн гэж учир нь Нагумог ирүүлэхийн тулд ингээд хэрэг шийдэгдэж хэрэгтэн баригдлаа. Нэг өдөр нууцлах хүсэлт иржээ. Яваад очтол хөнгөө газар нууцлаг байшин байдаг. Ортол хаалган төвжигдэж тамаа зурагтаар нэг хүн ярина. Асуулт асах бүрт зөв хариулах ёстой. Буруу хариулвал ичмэр зургийг интернетээр тараана гэж автیں۔ Эхний асуултанд нь хаана хариулах гэтэл тэр хүлээж асуулт асуух хүнийг би сонгоно гэснээр Маширог залаа. Яг гэвэл энэ дундаас хамгийн тэнэг нь Маширо. Ингээд 5 асуултанд 5 удаа бүдэрч найдварын гал мөглөө. Гэтэл хана энэ үеэр байшин ажиглаад нууц хүний бай газрыг олжээ. 5 удаа ичгтэр байдалд орсон Маширо ханы нэвдэж хэрэгтнийг барьлаа. Маширо чагнах төхөөрөмж илрүүлэгч авчээ. Өнөөхөө ажиллуулах гэтэл Нагумо. За мөрдөгчтэй агентлагт хэн чагнах төхөөрөмж тавьдیں۔ Гэхэд ажлангуутал бүр хангин жарлаа. Манай хоёр өрөөгөө эрэхтэл хайсан боловч ганц төхөөрөмж алга. Арай доод давхрасан болов гэж одод очтол хаалган дээрээ нууц ажилтан гэд битсэн эвгүй өрөө байваа. Хонхын даргатай зэрэгцэн тоороор бодож хийм баг зүүсэн нэг хүн манай хоёрыг барьлаа. Энэ бол галзуу эрдэмтэн Хошино. Ирсэн шил таны хэлтэл нэг төхөөрөмж гаргадаг. Энэ бол дууг 100 дахин өсгөгч. Хэрвээ хэн нэгэн чагнаживэл чихэн өвдхийн гин. За тийм тэнийг юм гэж юу эдийн. Гэхдээ зэрэгцээ өөдөндөө хүрэх чинь чихэн өвдвөө. Ингээд хэрэгтэн баригдаж манай хоёр харьдаг. Маширо Хошиног өсгөгчөөр нэг өртөл баахан инженер ээждэг нас. Маширо охтын улсалт хийж үзэхэр болвоо. Тэгээд хаана Хошино хоёрыг дуудчих. Манай гурав уулзсан боловч өмссөн хувцас авчирсан зүйлгээд ерөөсөө эмгтээлэг юм алга. Хана уур амьсгалыг өөрчлөхөөр романтик яриа эхлүүлтэл ягаад ч юм тарих энтэг бурхны яриа болоо хөрчдیں۔ Энэ зур хаана коктейл захиалж нэг мэтгэд цагтжээ. Манай хоёр боломжийг ашиглаж ханагийн жинхэнэ насыг асуудаг. Тэгтэл яаж ч асуусан хэлснийг ойлгодгүй. Нэг өдөр Маширо хамаг аяг таваг хагарч болох бүх юмыг хагалчихна. Нагумо санаандгүй чи шал болох юм аа. Хаана гэсэн бол инхэхгүй дээ гэд хэлцдэг. Маширо хэлсэнд нь гомдоод удаачгүй Маширогийн оронд хаана хүрээд ирдیں۔ Нэг өдөр туслахаас олж үзэхэр болсон юм байна. Хаана ирэхээс өмнө өнөөдрийн ажлын хамаг хуваарийг бэлдээд хэрэгтэй бүх мэдээллийг жирээдэл бичиж тавьжээ. Нагумо бүр гайхсандаа нулимс урсгаж орхилоо. Нөгөө талд юу Маширо хиг ёг хидэр ядар хийж явсаар нэг гаш тодонтой таарчин. Энэ бол хөхний толгоогоо долоологдог ахгүй. Маширо бариад автал гулгаад гарчдیں۔ Энэ зур нөгөө хоёр маань хэрэг шалгаад нэг аль тэрчээ. Тэгтэл хэрэгтэн гарч ирээд чи манай их нартай сүүлэрсэн гэд арайд эхэллээ. Гүгэл Маширо хөхний толгоо ахгүй балт цохиж өнөөхт нь хэрэгтэн өртчихнэ. Ингээд хэрэгтэн баригдаж Нагумо Маширо хоёр буцаад сандсан байдаг юм. Нагумог саунд сужид хэрэгтэн оргожээ гэд мэдээгээр гарч ийн. Тэгтэл өнөө хэрэгтэн яг дүрээрээ ороод ирдیں۔ Нагумо оргосон даруйда саунд ирсэн хэрэгтэн биширч хэн нэлөө саунд хайртайгаа үзэхэр шийдвэ. Тэгээд саунны температурыг нэмж одооны залуучууд жоохон л халуун болол гараад гүдэг болчтий гэд яриа эхлүүлтэл харин тийм бараг дараад байгаа юм шүү. Дахиад нэмчээ гэд температурыг нэмждیں۔ Нагумо дотроо ямар лаг залуу вэ гэж биширнэ. Хэрэгтэн дотроо ямар хүчтэй ах вэ гэж бишрээл. Тэгтлийн үед бүр хөгшин өвөө ороод ирлээ. Нагумо сандарч өвөө энд аюултай гэхэд ямар хүүтэн байна. Жоохон дулаахан болгочих гэд бүх усыг насгачваа. Нагумо хэрэгтэй хоёр өвөөгийн өмнө хүчин мөхсдөж ухаан балартан унлаа. Нагумо шин кофе чанагч авчээ. Маширо ууж үзтэл халуун байна гэж цаччин. Мөстэй хийгээд өгтөл гашуун байна гэж цачваа. Энийн далимдулж Нагумо Маширог жоохон хөвгтвэ гин. Маширо хар кофе ууж сурахаар Хошино дээр иржээ. Хошино Маширод гашуун амт дардаг нэг юм харуултал шүүрч аваад гарваа. Ингээд Маширо хар кофе ууж чаддаг боллоо. Энийг Нагумод гайхуулах гэтэл өнөө үеэ өнгөрөөсөн ах хүү чинь мангар царайлаг харагдаад эхэлдیں۔ Замдаа олсон бөксөн хэлбэртэй чулуугаа өгтөл тэр нүртэлтэйг харагдаад эхэллээ. Бөксөн хэлбэртэй чулуу. Энэ үеэр Хошино залгаж уусан юм дурлуулах нөлөөтэй гихэн тэрдээ. Ингээд Маширо эмний нөлөө гартал Нагумо дурлахгүй байх даалгартай боллоо. Али хартаа бүх сурагчиж гэж ягаан хүртэл дур булаам харагдана. Нүүр нь улаасанд Нагумо гайхаж ханаа төрчиж гэж одоо төвтөлтөл Маширогийн төвчөр тасарч Нагумогийн гарнаас татаж яг сэтгэлийн элчилтгийн даваан дээр эмний нөлөө гарч аврагдлаа. Учрыг мэдсэн Нагумо Маширод сүйтэй кофе хийж өгтөл сүүнийх нь хувцас дууссан байжээ. Маширо гудамжнаас төөрсөн хүүхэд алжээ. Олсон ч гэж өнөөх нь Маширогоос аавыг нь олоод өг гэж хойсон юм байна. Улаан уст танил талаа ашиглаж олж өгдөг баатар болсон чинь Маширогийн туслах улсын якузагийн бүлгэн мэдээд Балраски Хошино олж өгөх нү гэтэл үсийн аваад хиймэл хүн бүтээнээр нь олчлоо. Юу туслахаар иртэл доошоо нөшгөлөө зогтчихно.
Нагума энэ бүхнээс багсаа зүйл ойлгожээ. Төөрсөн хүүхэд анхнаасаа Машираг мөрдөгч гэж мэдчихсэн. Тиймээс лавыг нь олоод өг гэж гуйсан. Юу өшглөө зовцсон учир нь юу төөрсөн хүүхдийг хин гэдгийг мэднэ. Энэ хоёр нөгөө Нагумаг байцаадаг цагдаа найз нь явбаа. Тэгсэн төөрсөн охин чинь цагдаагийн охин бол таарлаа. Ааваасаа Нагумаг агуу мөрдөгч байсан гэж сонсож шалгахаар иржээ. Учир нь цагаан ус дэрээдүүд агуу дээрэмчин болохыг мөрөөддөг. Цагаан усны шүтдэг агуу дээрэмчин 6 тэрбумын үнэтэй уран зураг хулгайлна гэж зарлжээ. Агуу дээрэмч учраас хулгайлах юм ба заавал урьдчил зарлтын гин. Уран зургийг хамгаалахаар цагаан устэй яв манай хэд иржээ. Гадаахын 150 цагдаа хамгаалж уран зургийн урд манай гурав байсан ч гэрэл унтрахтай зэрэгцэн хулгайлж ирэхлөө. Машира араас нь галт зэвсгэр бодно. Нагума сандарч хүү зураг шатчвал яах юм бэ гэсэн чинь Машира зургийн талаар судалж энэ зураг нь тусгай зориулалтын галт тэсвэртэй материалаар хийгдсэн гэдгийг мэджээ. Тэгсэн уран зураг шатчдын тэгл ашгүй зураг нь хуурамч хөлбөр нээжээ. Хувцсгүй болсон агуу дээрэмчин зовцож явтал цагаан уст нам цохиж унгаад миний шүтээ ийм тарган хижээл насны ах байсан юм уу гэсээр ойлваа. Халзан улгааж мангар үнтэй эртний вар хулгайлчиж Машира өгөн зөрөөгөө тохиодч варны араас үсэртэл хаг базаж ирэх. Үгүй тэгтэл халзан улгааж хулгай эсээ сандгүй. Бичлэг үзэж байгаад нэг мэтгэд тухайн алдаад манай эдэд баригчиж. Сүүлийн үед бичлэгээр дамжуулж хүмүүс их хостоод гинт хэрэг хийлгэх гинт хэрэг гарч ирсэн гинэ. Манай дөнөө бичлэгийн үздэл гацхан Машира хостолчдын Машираг зогсоож чадах хүн байдгүй. Араас нь дагтал хөхний толгой ах хүүтэй таарлаа. Машираг зогсоож өгөхийг гутал хүч тэмцээ үзэж өмдөндөө баан барин аригч зогсон. Энэ зур хаана цагдаа дуудаад өнөөдөлн нэрснээ Машираг гэж хөхний толгой ах хүүг аваа явчваа. Машира хостолоод яг нохоо шиг болжээ. Энийг анзаарсан хаана Маширо гэр гэд команд өгтөл хаашаа чимбэ явчихна. Энэ бүхний ард байгаа гинт хэрэгтнүүд бэлхээ зөвхөн тэнэг хүмүүс л нөлөөлөхөөр хийсэн юм байна. Тэгвэл цагдаа мөрдөгчөө тухайнтай хүмүүсийн хэдийг хизээж алж чадахгүй. Гэрлүүгээ яв гэсэн команд авсан Машира хэрэгтнүүд дээр иржээ. Ингээд хэрэгтнүүдийг манай хэд дээр авчирч зөвхөн нэг нь хөхний толгой авах уу, өөр нэг нь хэрээс үстэй авах уу, үлдсэн нэг нь олсон дуртай авах уу нар барьлаа. Цагдаа нар хэрэгтнүүдийг авахар эрэхтэй 3 ах хүүг хамтдаа ачиж ярихваа. Цагаан ус Нагумагийн төрөвчийг хулгайлахаар иржээ. Тэгээд анхаарлан татгаар хагас нүцгүүхэн гадаа явж гин гэж яриллаа. Тэгсэн анхаарлан сарных биш цагаан ус руу мэлэтэл харж гин. Дахин нэг удаа хагас нүцгэн гадаа түүхэн гадаа явж гин гэж ярилсан боловч харцсан бүр амир болжээ. Цагаан уст гайхахтай зэрэгцэн. Нагума өндөө цагаан ус руу биш хажууд нь байгаа Маширатай адилхан эвгүй өн рүү харж исэн байдаг. Ялагч хүлээсэн цагаан уст өөр хүн дээрэнтгэр гартал хөхний толгой ах хүүтэй тарчин төрөвчийн хартал бандгандаа ичиж. Тиймээс арга буюу өргөдөөлөх тактик ашиглаж хоолны мөнгө өгөөч гэж гутал хөхний толгой ах хүү болон хэрээсэн үстэй ах хүү олсон дуртай ах хүү чирэг нь сонсоод иржээ. Тэгээд цагаан устд зориулж нар жаргах хүртэл амттай мочи гар аргаар хийж өгсөн байдаг юм. Даанч нэг хүн цагдаа дуудаад сайхан сэтгэлтэй 3 ах хүү цагдаад баригдваа. Хөрхидөө хана жогинг хийхээр гүйж явтал хөхний толгой ах хүүтэй таарлаа. Тэгсэн хөхний толгой дээрээ гэлгарууд наачч. Ягаад наасны асуудал хатгаас сэргэлдэн гин. Тэгснэ 1 7 бол 7 гэж бас. Дараа номын санд иртэл Маширодод тараад юм иртэл хэрээс үстэй ах уу. Номын санд чимээгүй гэж нас. Маширо эрэхтэй уцаа хийжээ. Залгаад үздэл нэг хүн авдаг. Буцааж амаар авил 10 даалгаар биелүүлгэн. Эхний даалгавар нь суума барилдаж төрүүлэх. Суума бүхий ганц гараараа өргөж хидэд яллаа. Хоёр дахь даалгавар нь зөгийн үүр устгах. Зөгийн татгалаад амир болжээ. Гурав дахь даалгавар нь 10 км голыг сэлж гатлах гэж ас. Дөрөв дахь даалгавар нь хямдхан бал аваад 10,000 зарах. Тавх дахь даалгавар нь нэг идэх тэмцээн төрүүлэх. 6 дахь даалгавар нь хөшөө олж хувраад 100,000 йен олох. Энэ зөөр юу хана хоёр сүүлийн үед болоод агаар утасны холгоо хэргийг судалж байна. Өгтийн утсыг холгаалж 10 даалгавар биелүүл гэснээ биелүүлэх боломжгүй даалгавар өгөөд шантарсан өнө хүч хэрэгэлдэн гин. Машираг даалгавар бүрийн биелүүлээд дагаад хэрэгтний бүр уур хүрцэн. Утсын нэвтэх гэтэл цагаан ус толгойлж хөхний толгой ах хөө хөхний толгойгоо долоолгоо гэж. Маширо хэрэгтэй ирж өөрийг нь харна гэж мэдээд цагаан уст хэлсэн байжээ. Ингээд уцаа буцааж аваад хэрэгтэн баригдлаа. Нагумагийн төрсөн өдрийг тэмдэглэхээр манай хэд бүгд цоглжээ. Лаага үлэхтэл амьсгаанд барагдаад үхэнгээ алдлаа. Маширо оронд нь үлээтэл балиогийн дэлб бүлээж архиваа. Энийг мэдсэн мэт хаана нөөц балио авчирчээ. Манай хэд хаанаг биширч юуийн хоёр анх яаж танилцсан талаар асуудаг. Юу алдартай болохоор тэрийг ашиглаж телевизэн зүгээс туслах олох нэвтрүүлэг хийхээр болжээ. Гэхдээ энэ санаа нь юу тогтоосоо таалагдсангүй. Тиймээс тайзан дээр гарснаа миний жинхэнэ царай юм гэ цариматай болж хувирдаг. Энийг харсан бүх эмэгтэй тэр дороо зүгтэж ганц ч хүн үлдсэнгүй гэж одох тэр мөчөд ганцхан хүн зогсчихсэн нь хаанаа байжээ. Манай хоёр ах хүн барьцаалсан хэрэг дээр ажиллаж хаана хэрэгтэнд барьцаалсан үнийхээ оронд намайг барьцаал гэж хэлжилдээ. Хэрэгтэн зөвшөөрсөн боловч юу дайрч хэрэгтэн нам зохиж унагаадаг. Хэрэгтний буун үнэндээ тоглоом буу байсан юм байна. Энийг мэдчихсэн ч тоглоом бууч гэсэн өвдөн чугал тасах минь гимтээсэй гэж хүсэхгүй байна гээл. Та ч ярин дондоор нь төрсөн өдрийн эзэн маань унтаж иргсэн байваа. Нагумагийн агентлагт тусан паркаас гаш донтон барих шинэ ажил иржээ. Энэ гаш донтонд хүмүүсийн зургийг нууцаар дараад интернетэд оруулд юм байна.
Манай хоёртой хамт Хошино ирдэг. Гэтэл хүмүүс дунд хээв нэг улаан өст чинь зураг дараад иж шүү. Нам зөхөж унахтал улаан өст бас хэрэгтнийг барихаар ирсэн байна. Тэгсэн юу хаана хоёртой бас таарлаа. Энэ хоёр камер ирсэн сэжигтэй хүн зогсож чинь. Юу Машира хоёр оролдоод тгүүлээ. Хошино хэрэгтний барихаар гулгамтгай шингэн цацтал. Өнөөхт нь манай хоёр халтраад нүрээрээ будаа. Нагума барьж автал хэрэгтэн биш болж таарлаа. Машира хэрэгтнийг өргөтхөр гой усны хувц өмсдөл ганц ч хүн ирсэнгүй. Энэ хоёр Хошиногийн зургийг нэг хүн дардаг. Тархиараас авсан юу? Сони юм аа. Би хэн блэ гэж ас. Ай санамжаа алтчиж. Машира сэтгэл готролд ороод хөдлөхтийн хэлгүй болжээ. Нагумагийн шөрөмсөн татаад унчин. Улаан өст хөөтөл нүрэн дээр нь шавж буугаад нам. Хана барьж автал хэрэгтэн нэмэгтэй хүн байжээ. Ханагийн хөвчийн талид боломжийг ашиглаж зүгтах гэсэн боловч ханаг дутуу үнэлсэн байлаа. Хана бол мөрдөгч. Мөрдөгчөд хэрэгтнийг барихын тулд ич их булчирхаагаа өртөл гээхгүй би. Нагума баяны цахан хөрмөнд явахаар болжээ. Машира улаан өст хоёр хамт явахаар болдог. Хөрмийнхэн өдөр хар шорог болоод зах замраагүй юм болж байна. Улаан өст баян өмсөд танилцахаар хэн болохыг Нагумагаас асуудал. Гэмт хэрэгтэй тэмцэх хилцээний дарга, мөрдөн байцаах хилцээний дарга, үндэсний аюулгүй байдлын албаны дарга. Гэрлэж байгаа найз нь байлууга хамгаалаад зогсож байна. Хормын үйл ажиллагаа үргэлжилж сөйтсгээл ага асаахаар галт бамбартай ирлээ. Тэгтэл салхин тогдоод нэг хүний толгойч татал өнөөх нь гүйж яваа төмөр гаргач чинь. Нагума найзгаа артал салхин тогдоод хамгаалж исэн байлуу руугаа арчиж туслахаар очтол сөйтсгөө цэцгээ шидлээ гэсэн чинь Машира тэнлүү навчваа. Ээж ахын цэцгэн салхин тогдоод алгуулж өглөө. Тэгтэл баахан эмэгтэй араас нь гүйждэг шүү. Цэцгийн тэгээд явж хоолны газрын тас руу унаад өнөөх нь хоолны газрыг чавч шидэгдсэн баахан эмтэй холдоод аврах том бөмбөг болоод эхэллээ. Манай гурав нээлж өрөл таваа зогсоох гэсэн боловч нам мөргөлвэ гэж цэцэг авах гэсэн эмэгтэйчүүд бөмбөгөн дээр аваарч араас нь Машира орлоо. Гэтэл цэцгийг авч чадсан хүн нь хаана байлаа? Холын тасхнаас том уралтай нэг хүн иржээ. Тасхнаасаа гарахын хүртэл харгалж Японы уйлш тасхны хууль үйлчлдэг их хаалтай тасхан. Өг тасхны хүмүүс үл мэдэх өвчнөөр өвчилж нэг нэгээрээ мөнх бусыг үзжээ. Тэр үед Айран гэж өөрийгөө нэрлсэн бурхны өвчтэй гэгэнт ирж хүмүүсийн өвчнийг эдгэж баргал тасны бурхан металжээ. Гү тэгтэл нэг өдөр энэ тасхан чөтгөр шүглсэн түүний хурдан алахгүй гээ том уралтын эхнэрийг цаазаар авахар алцсан байна. Тэгэд миний эхнэрийг авраач байга 5 сая өгье гэд манай хоёр хаалттай тасхан руу цугллээ. Ирсэн дараадаа шууд хөөж туугаад тасны өдөрдөгч гээд эвгүй эмээ ирдэг. Тэгснэ наад охиноо аал гээ өрлөөд эхэлтийн. Машира шууд өрөлтөө аваад гурван шулуун цохол тарууллаа. Эмгэн зөрүүлж зөвлөе гэсэн. Тэгээд энэ бол хаалттай тасхан. Бөхцөл 17 жилийн өмнөх тэр өдрөөс эхэлтэй гин. Ингээд тасхны төвхтэй танилцъя гэсэн чинь боломжийг ашиглаж эмгэнийхөө зөрөө хослаа. Эмгэн зөрүүлж хосцсон боловч ширүүн тулааны дараа ширүүн тулаанч Машира яллаа. Манай хоёр шууд бурхан гихч Айран дээр ирдэг. Тэгсэн Нагумаг харснаа чиний нороо өвдөх чинь өвддөм байх гэж шууд мэдчихтiin. Машира том оролтын эхнэрлөө явтал өнөө эмээчин сэрцэн дахиад зодтолдохын гинэ. Нагума тосгоноор явж Айраны эдгээс хүмүүсээс юу болсон талаар асуудаг. Бүгдийнх нь бид моосонс шүглсэн байсан. Өнөөх нь Айран хөөж явсны дараа биеийн тэнхрээд өвчнгөө болсон гин. Харин том оролтын эхнэрийн биел Айран яаж чижээсэн эдгээгүй үлдсэн байна. Нагума өргөжлүүлж гэрээ нэгжтэл маш том сэжүр аллаа. Эмгэн Машира хоёрын тулаан үргэлжилж эмгэнд Машира залуу насын санагдулжээ. Тэгээд би залуутай их чамшиг мөрдөгчийн агентлагт ажилладаг байлаа. Гэт эмгэний өнгөрснөр аялцгаая гэсэн чинь боломжийг ашиглаад аль хэдийн нухчваа. Ингээд тасны төвд иртэл том оролт ихнэрийг модонд хөлөөд шатаахад бэлэн болжээ. Хажууд нь Нагума зүгээр хараа зогсож гин. Машира гайхаж зогсоох гэтэл бити зогсоо гэж шатаалхчдیں۔ Дуусныхан дараа Машира том оролт хоёрыг дагуулж өнөө Айран дээр ирдэг. Тэгсэн чинь том оролтын ихнэр байсан. Энэ Айран чинь бурхны хүчтэй хүн биш зүгээр юмч байжээ. Тосны хүмүүс өвдсөн шалтгаан нь өвчнөөс болсон юм байна. Хаалттай тосгоо учраас Айран дүрээ ойлгож тосны хүмүүсийг эмчилсэн болж таарна. Харин том оролтын ихнэр илүү хүнд өвдөж хаагалгаа хийх шаардлагатай. Тиймээс өгсөн болж жижиглээ тосхнаас гарна. Нагумаг хараад нороо өвдгөнийг мэдсэн шалтгаан нь эмч болохоор мэдсэн мэлээ. Харин Нагумагийн олсон хамгийн том сэжүр бол Айран том өмнө дуртай гэж бас. Тиймээс том өмтэй том оролтын ихнэрийг зүгээр хөлж чадаагүй ээжээ. Энэ бүгдийг тасны хүмүүс болон үнэн амир эмээс сонсчин. Тэгээд толдох гэтэл баахан цагдаа нар Японд агаал Японы дүрмээр амьдрал мэдүү. Өгсөн баасны чинь хаалттай тосгон гэд бүгдийг баривчилж архиваа. Манай хоёр бус чиртэл хаалганд нь түрээсээ төл 2.5 сая гэд бичиг үлдээгээ явчиж. Том оролтоос 5 саяг авсан болохоор зүгээр гэж удаад мөнгөний харсан чинь хаалттай тосгонд үйлчилдэг хуурамч мөнгө байваа. За ингээд төрөөсөө төлөхгүй бол хаагдах дээрээ толлаа. Аргагүй болсон Машира 3 сая шагналтай тэмцээнд орохор болвоо. Яваад очтол оролцогч Нагума гэж дууддیں۔ Машира нэрийн солиод битсэн баш таарлаа. Юутач Нагума гартал нуруунд нь Машира нугтчиж. Тэмцээн эхлэмэгц 2 гараараа л бүх саадыг нээлж дараалан тавьжин. Тэгсэн сүүлчийн даалгаварт нь үсрэх хэрэгтэй боллоо. Машира Нагумаг ятгах үсэртэл хаана ч хүрдгүй. Машира хүзүүнээс нь боож байгаа дараа гэж урлаа. Данч Нагума сугарч унаад тэмцээнээс хасагдваа. Өөр мөнгө олох арга юу вэ гэж бодож байгаад мэрч хийхэр боллоо.
Улаанст 3 төрлийн мерчний санаа гаргана. Нэрийн хүүхэлтэй болон доо. Тэгээд мөөмтэй маусны пад. Маширо падандаа зориулж зураг аваад явуулдаг. Тэгээд бэлэн болсон падаа хартал амир юм байлаа. Ниджахт нь буруу харуулад хэлчихэж. Дараа нь өөрсдийн гэсэн нэрийн хүүхэлтэй. Керберос нүдний шил, томцсон цуу өмсөлж мөрдөгчмөр алгалаа. Гудамжны мөр шиг харагдваа. Тэгээ сүлд нь маширо улаанст 2 доо зөхөхөр алдаг. Ингээд бүгд бэлэн болж мөнгө олохоор гудамж нь гараад уулж эхэллээ. Даанч хүнд тавьтил байсан эдийн нүргээ чинь. За ингээд сүрдгийн даван дээр юу мангарч хул их мөнгө олохоор боломжийн ажил халаад ирж. Тэр нь хятадын том боссыг үйлдэл дээр нь баривчлах. Араас нь дагтал яв ягаан мед кафе руу орчин. Маширо хана 2 4 авиргаад араас нь очтол зүгээр ээж ягаад гарчлаа. Дараа нь усан парк тоглолт үзээр иржээ. Араас нь ортол сэжиг бүхий нэг зүйл солилцож гин. Барьж яваа шалгатал зүгээр карт идэг нас. Ингээд сүүлчийн арга бүтлгүүд ч харигцааг болжээ. Гүй тэгтэл дараа өдөр нүнөө хийгээдсэн хачин дуу нэрийн амтнд хийд болоод баахан хүмүүс үйлчлүүлэхээр ирлээ. Эхний өн хөхний талгаа ах хүүд сайн болоод болцуулж өгөхийг асуудаг. Дараа нь алдартай айдол ирнэ. Араасаа олон төрлийн сайхан муухай сонирхолтой хөгжилтэй ажлууд ирж манай хоёрын өөр нэг багсч нэг ихсч. За тэгээд яванда болно да. Бичлэг таалагдсан бол лайк сабаа дараарай. Тэгээд бай.